7 хоногийн том эдийн бүсгэрт Америкийн монголчуудын дунд болж өнгөрсөн зарим нэгэн арга хэмжээний тухай тоо мэдээг хүргье. За юуны өмнө 11 сарын 8-ны Бэм гарагт Америкийн монголчуудын волейболын тэмцээн Арлингтон хотод болж өнгөрлөө. За жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг Монгол улсаас Америкийн улсад суух элчин сайдын нэрэмжит Ambassadors Cup 2025 арга өмгийн тэмцээнийг Монголын спортын академитай хамтран Вашингтон хотноо 2025 оны 11-р сарын 8-ны өдөр амжилттай зохион байгууллаа. За арга хэмжээнд Монгол улсаас Америкийн улсад суугаа элчин сайд Батбаяр оролцож нийт баг тамирчдад мэдлэгээ дэвшүүлж амжилт хүссэн. За Америкийн улсад ажиллаж амьдарч байгаа тэр дундаа Вашингтон DC орчмын монголчуудын дунд элчин сайдын яамнаас жил болгон зохион байгуулдаг. За Ambassadors Cup гэдэг волейболын тэмцээн 17 дахь удаага зохион байгуулагдаж байна. За цар тахлын үеэс улбаатай цар тахлын үеэр зарим хугацаанд бид энэ тэмцээнийг завсарласан боловч өнгөрсөн жилээс дахин зохион байгуулж эхэлсэн. За Америкийн улс Монгол улс хоёр стратегийн 3 түвшин харилцаатай бид бүхний хооронд эдийн засаг, улс төр, батлан хамгаалах салбарууд дээр манай хоёр орны харилцаа улам бүр гүнзгийр хөгжиж байна. За элчин сайдын яамны зүгээс бол Монгол улсын гадаад харилцааны яамнаас Америкийн улсад хэлийн чанар сурж ажиллаж амьдарч байгаа тэр дундаа Америкийн улсад ажилд амьдарч байгаа монголчуудынхаа үүсгэл санаачлахтай төрийн бус байгууллагууд тэдний зохион байгуулж байгаа арга хэмжээ, спортын, урлагийн, соёлын гэдэг олон арга хэмжээд дэмжин ажилдаг. За цаашаач бид бүхэн дэмжин ажиллах болно. Санхүүгийн хувьд болоод оролцооны хувьд. За энэ удаагийн тэмцээний онцлог бол яг бид нэр 10 баг эрэгтэй эмэгтэй 10 баг оролцож байна. За волейболын спорт бол сүүлийн үед Монголын залуучууд тэр дундаа Америкт ажиллаж амьдарч байгаа залуучууд хүчтэй хөгжиж байгаа спортын нэг. Энэхүү спортоор дамжуулаад монголчууд маань хоорондоо уулзаж нөхөрлөж за тэмцээн уралдаанаар дамжуулаад залуучуудтай бас Монголын гисэн монголчуудын хамт олонны бид бүхний хамтын соёлыг бас нэвтрүүлдэг ийм чухал ач холбогдолтой. Тийм учраас DC орчмын монголчууд та бүхний тэмцээндээ өргөнөөр оролцож сайдын яамтайгаар хамтраад мөн залуучуудаа дэмжиж энэхүү арга хэмжээг зохион байгуулж байгаад баяртай байна. Баярлалаа. За уламжлалт дагуу жил бүр зохиогддог энэхүү тэмцээнд эрэгтэй багаас Amazon Group алтан медаль, за эзэн баг мөнгөн медаль, Team DC баг хөрөг медаль хүртсэн бол за эмэгтэйчүүдээс алтан медалийг DMV баг, мөнгөн медалийг Grace баг, улмаар хөрөг медалийг Team DC багууд хүртсэн тухай мэдээ байна. За мөн өнгөрсөн Бэм гараг буюу 11 сарын 8-нд Сан Франциско хотын нийтийн номын санд Монгол болон нэгдсэн тухай сонин мэдээ байна. За бидний өв соёл, хэл бичиг, үндэсний бархлыг цогцлоох Монгол номын болон нэгдэх ёслолын арга хэмжээ боллоо. За энэхүү Монгол болон Сан Францискогийн нийтийн номын санд нэгдэж байгаа нь монголчууд бидний хувьд таатай сайхан мэдээ юм а. За энэ бол зөвхөн номын болонгийн нээтгэхээс илүүтэй гадаадд амьдарч байгаа монголчуудын хүчтэй эв нэгдлийг харуулах чухал мөч гэж зохион байгуулагчид үзэж байна. За газраас маш олон монголчууд үндэсний хувцасаараа өвч чимэглэн гоёж гэр бүл найз нөхөдтэйгээ хамтран ирж оролцсон ийм сайхан мэдээ байна. Энэхүү арга хэмжээг манай хамтрагч Түнш Сумьяасүрэн оюун жаргал нар сурвалжиж бэлтгэснийг та бүхэнд төлөөж байна. За сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр 11 сарын 7-ны өдөр Калифорни мужийн Сан Франциско хотын Төв номын сангийн санд Монгол номын булан нэгдэж байгаа юм байна. За тэгээд энэ арга хэмжээг Сан Франциско хотын консулын газраас зохион байгуулсан юм байна. Тэгээд бид хоёр өнөөдөр энэ арга хэмжээг сурвалжлахаар ирсэн байна. Тэгээд ер нь бол маш сайхан түүхэн арга хэмжээ болж байна. Манай энэ Сан Франциско хотын нийтийн номын сангийн төв хэсэг дээр Монгол улсын ерөнхий консулын газраас зохион байгуулж буй Монгол номын булан нэг өслөө үйл ажиллагаа хийж байна. Ерөнхий консул Б Мөнхбаатарын санаачлагаар
Бээргийн монголчуудын холбоо болон бусад одоо олон нийтийн байгууллагууд дэмжиж энэхүү арга хэмжээнд ном хандуулах одоо аян явуулсан. Тэгээд түрүүнд тодорхой хэмжээний бид нар талбараас номоо хандуулсан байгаа. Тэгээд тодорхой хэмжээний номыг энэ номын санд өгөөд үлдсэн номнууд нь болохоор Монгол бас тодорхой хэмжээний өөр газруудад хандуулахаар нэлээд олон ном цугларсан учраас иймэрхүү арга хэмжээ боллоо. Тэгээд нээлттэй арга хэмжээ сайхан боллоо. Ингээд монголчууд маань нийтдээ одоо ингээд Монгол номоо энэ Сан Францискогийн нийтийн номын санд одоо ирж унших тийм боломж нээж байгаа. Энэ боломжийг сайхан нээж өгж байгаа ерөнхий хостын газрынхандаа баярлалаа. How you been today? So he's actually the general librarian of San Francisco. So excited to see you here today. And what would you say our Mongolian community? What was your experience about my culture, our culture? And can you please share about today's event? Sure. I'm Michael Lambert, and I'm the city librarian for the city and county of San Francisco. Today, it was an honor to host the Mongolia Republic Day, a celebration of the culture, the history, the diversity of Mongolia. It was so wonderful to see the community turn out today. So many amazing cultural performances. We're deeply honored to have the Mongolian community come to our library today. Wow, so excited. Thank you so much being with us. I'm so excited. Mongolian culture will be growing. So many Americans know about Mongolian culture and excited we can bring more, information and books or cultural events holding here today in San Francisco. Thank you so much. And I want to express gratitude to the people of Mongolia and the Consulate General based here in San Francisco. We appreciate the partnership, and I want to welcome everybody to come to San Francisco and visit our library. Right. Thank you, Michael. Thank you so much. Very nice to meet you. Nice to meet you. Wow. болохоор бүгдээрээ тайз руу өрөөд ирээрээ эцэг ирсэн бүх хүмүүс хамтдаа зураг авцгаая. За өнөөдрийн үйл ажиллагаан дээр тэгээ ерөнхий консул Мөнхбаатар ахтай одоо хэдэн үг солилцох одоо жившин гарлаа тийм ээ. Тэгэхээр одоо өнөөдөр Мөнхбаатар ахын одоо зохион байгуулж байгаа монголчуудынхаа төлөө хийж байгаа маш олон одоо үйл ажиллагаанууд болж байгаа. Тэгээ өнөөдрийн бол арга хэмжээ бол үнэхээр онцлог байлаа. Зөндөө монголчууд маань нөгөө үндэсний хувцастай ирсэн байна. Тэгээ та ёстой гой харагдчихэв Мөнхбаатар ах. Тэгээ та монголчуудаа одоо энэ төгөлдөр ТV-гээр бол цацагдана. Тэгээ Америк даяар суугаа бүх монголчууд маань бол үзэн. Тэгэхээр та монголчуудаа зориулаад хэдэн үг хэлээч. За хүндээ өдрийн мэндийг хүргье. Одоо өнгөрсөн
30 жил Монгол улс ардчлан тогтсон шилжснээс хойш гадаад улсуудаар явах эрх хэмжээ маань бас бий болсон. Тэгээд Монгол community маань өнгөрсөн 30 жилд одоо Америк нэгдсэн улсад ирж олон хотуудад бид нэр сууршлаа. Сан Франциско биеэрээ бас Америк нэгдсэн улсад томдоо ордог төв хот газар. Дэлхийн технологийн төв бас энэ хотод байдаг. Тэгээд биеэрээ бас манай олон монголчууд маань амьдардаг. Тэгээд Америкийн том хотод бид нар бас энэ нөлөө бүхий номын санд Монгол номынхаа болон нээж байна. Тэгээд номороо дамжуулаад манай монгол үндэстэн маань бас оршин тогтнолтой өв соёлоо, түүх соёлоо, зан заншлаа нэгдүгээр цууртачлаа, хоёрдугаар дөрвөн хүүхдүүдэд бас уншуулах боломжийг гаргаж байгаа. За энэ номыг бид нар биеэрээ бас олон номын хандлагын зөвлөсөн өөр мужуудаас ч бас явуулсан баярлж байгаа. Тэгээд одоо англи хэл дээр монголын талаар бичсэн ном бас монгол уран зохиолууд хүүхдүүдийн номуудаа очоос номын санд одоо ингээ каталог дөрөв бичсэний дараа хүмүүс маань ирж та номыг унших бүрэн болцоотой. Энэ номоор дамжуулаад бидний одоо өв соёл түүхээс сурчлагаас гадна биеэрээ олон монголчууд маань community бас нэгдэж байгаа гэх ачаал бодолтой байгаа. Америк нэгдсэн улс маань олон үндэстнүүдээс бүрдсэн улс. Тэгэхээр бид үндэстнгүүд community хамтаараа байна гэдэг бол маш их ач холбогдолтой. За бидний зааланд бас олон монголчууд Монгол community Сан Францискод байгаагаа бас Сан Франциско хотын өдрөлгүүдэд бид нараас харуулж чадлаа. Тэгэхээр одоо бид нар маань зөвхөн уучраас энэ олон том Азийн үндэстнүүд, Хятад, Солонгос, Филиппинууд хэдэн зуун саяараа байдаг газар биднээс өөрсдөө үзүүлж харуулж чадсан их ач холбогдол боллоо. Тэгээд хотын захиргаатын хамтын ажиллагааг сайн байгаа. Одоо бид нар цаашдаа Сан Францискод арга хэмжээ зохион байгуулалт байрны асуудал хүндэрдэг. Тэгэхээр номын сангийн дарга бол манай энэ байрууд мөн төлбөрөөр ашиглах боломжуудыг бидэнд өгж байна. Тэгэхээр бид нэгээд энэ номороо дамжуулаад олон тийм холбоотой ач холбогдолтой арга хэмжээ зохион байгууллаа. Тэгээд олон бас хүүхдүүд маань морин хураа, өв соёлоо дарж үзүүлжтэй бас сурчлаа. Тэнд одоо их талархалтай байгаа. За баярлалаа. Үнэхээр гоё ивент боллоо. Та маш олон боломж бололцоог монголчуудтай ингээд нээж өгж байгаад одоо маш их талархаж байна. Тэгээд энэ явдыг үнэхээр одоо Америкт амьдарч байгаа монголчууд бас мэдээсэй гэдэг үүднээс оюука төрн дээр цаг заваа гаргаад энэ ивентийг ол ингээд боломжоор мэдээлэл хүргэж байна. За баярлалаа. Баярлалаа. Амжилт хүсье бүгдэнд. Ийхүү 7 хоногийн том мэдээг өргөлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд маш их баярлалаа. Та бүхэн амралтын өдрүүдэд ая тухтай сайхан өнгөрөөрэй. Дараагийн мэдээгээр утгагүй.